ингээд тавьдгийг ямар ч хилч арай болохгүй л батлагдаагүй тий. А гэхдээ одоо бид нарын судалгаагаар бол өнөөдрийн байдлаар одоо магадлалтай хамгийн түрүүнд батлагдах тэр нэрсийн чагсаалт орох бараанд бол юу урж байгаа ноос, ноолоор мах, тэгээд мал, тэгээд улаан буудай гэсэн асуудал байна. А тэгээд бидний хувьд бол одоо ихний төвшлийн одоо арилжааг за ялангуяа улаан буудай, ноолоор төр ч юм уу тийм хийж үзье гэсэн юм хөө төлөвлөгөө бол байгаа. Гэхдээ тэрийг одоо ярихад эрт байна л та. 6 сард хөл хэрэгжээд эхлэхээр болно. Тэгэхээр өнөөдөр түүхийн бирж байгуулагсаар малчин хүн гертээ суужгаад бирж дээр өөрийнх нь одоо бараа бүтээгдэхүүн хаана хинт хитэн төргөөр зарагдваа гэдгийг одоо телевиз цахим олоо гар утснаас хүртэл авах боломж үнэхээр нэгдэх юм гэж ойлгож болох уу? Тий. Хамгийн гол нь одоо нөгөө төрөний ярьсан дундаж яг үн гараад ирнэ шүү дээ. Тэрийг бол одоо ерөөсөө интернетээр тэгээд утсаар одоо телевизээр бүх хэвлэл мэдээллийн байгууллагаар ерөөсөө гараад ирнэ. Яг иймэрхүү үнтэй юм байна. Тэгэхээр нөгөө малчин маань миний нөгөө хошоонд нийлүүлсэн бараа бүтээгдэхүүн маань тэд нар зарагдаж байгаа юм байна гэдгийг бол шууд бодтой мэдээлэл Монгол орон даяар тийм байгаа юм байна гэдэг. Одоо худалдаа авагч нар талдаа ч гэсэн бүх мэдээлэл ил тод болоод ирнэ гэсэн. Одоо нөгөө бэлтгэл ажил судалгааны ажил хэдийн хэрэг хугацаатай үргэлжлэх хэзээ дуусах вэ? За ер нь судалгаанууд бол бараг л дуусах гэж байгаа да. Тэгээ одоо бол гол нь нөгөө бирж арилжаанд оролцогч зориулсан бид нар мэдлэг мэдээлэл олгох сурчлага сургалтын асуудлаа бид нар одоо анхаарч эхэлж байгаа. За баярлалаа. Тэгэхээр манай онц төдөө ачин алдаа бараа түүхий эдийн биржийн тухай хууль 6 сараас эхэлж хэрэгжиж эхлэн. Тэгэхээр энэ биржийн тухай бид зочинтой ярилцлаа. Манай энэ орон зочноор хөдөө аж ахуй хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны за хөдөө аж ахуй гаралтай бараа түүхий эдийн биржийн төслийн менежер Баасан Баяр оролцлоо. Бидэнтэй хамтаасан үзэгч тавханд баярлалаа. За ажиллаа.